Бид яг одоо Гитлерийг эсэргүүцэх хэрэгтэй. Хүчээр шахаж гаргая. Валькири ажиллагааг эхлүүлж чадах хүн бол ганцхан Фром. Их өдөрдөгч амьд байгаа цагт зөв тал гэж аль тал болохыг мэдж байгаа үстэй. Германы төлөө маш их золиос гаргасан. Ийм офицертай уулзна гэдэг миний хувьд нэр төр хэрэг. Бүх хүмүүс маань чам шиг байсан ч болоос. Та нар энэ хүнээс үлгэр жишээ авах хэрэгтэй. Энэ бол үлгэр жишээ Герман офицер. Энэ бол та нар энэ ажиллагааны гишүүд гэдгийг нотлох тэмдэг. Энэ байхгүй бол хэн ч бэхлэлт рүү орж гарч чадахгүй. Герман улс үрд мандан бадраг. Ажиллагааг эхлүүл. 7 дугаар сарын 20-нд гарсан энэхүү хувилдаанд халдлага нь Адольф Гитлерийг хороох гэсэн германчуудын 15 халдлагын хамгийн сүүлийнх нь байсан юм. Онцгой бүтээлийг ойрынхоос.